Монголчуу шинийг нэгнээс шинийг 15 хүртэл одоо их аз хэмроо даах хэмрээ аван дээр гарддаг байгаа. Тэгэхээр энэ хүү зан үлийг хийхтэй иргэд маань бас их их хогийг одоо бас хуримтлуулж одоо бас байгаль орчныг сүйтгэж байгаа маа. Тэгвэл онцгой байдлын ерөнхий газрын аврах туслах ангийнхан тухайн нөхцөл байдлаа танилцаж орчондох хогийг одоо цэвэрлж байгаа маа. Өөрөөр хэлбэл байгаль орчмондөө ээлтэй эколог айлтыг хийж байгаа юм үүнэс гадна химрэе овоод жил бүр одоо бас шатах одоо эрсдэлтэй байдаг тиймээс иргэдэг одоо сүсэг бишрлэ дагж байгаа хэдий ч цаашид одоо бас хог тарь харц хүч асахта бас байгаль орчныг хамгаалж одоо сэрэмжтэй байхыг сануулж байна. Иргэдэг овоо тахлах талзар очихтой хог тарихгүй асаасан арц хүчээ бүрэн дуусгаж унтрааж явахыг сануулж байна. Гал түмрийн эрсдэлтэй газарт энхүү хэмрэово ордог, тиймээс онцгой байдлын ерхий газрын аврах туслах ангийн бүрэлдэхүүн урдчлан сэргийлэх зорилгоор хэмрэовоны ойр орчмыг цэвэрлэж нөхцөл байдлаа танилцлаа. Магадгүй хог нэгцсэн болов уу гэж бодоод эмзэгсэний үеэн дээрс энэ явж байтал одоо энэ ингээл харахад одоо модж авчиж байгаа шүүх ингээл төмөрөс юу хамгалах гэхэл ингээл зур ут сонпор энтер багч л одоо энэ жилгэн жилт хэмроос шатчихэд биднэр ил хүн биднэр ил болгоомжлохгүй лээс олж гарч байгаа шүү дээ энэ саан хичнээн олон хүн яаж in хүн хүшед ажилд чинь ажилтдаг одоо сая их төвл эн бог туланд ч юм уу гарлаа шүү дээ энээс л бид нэр сэрэмжлээд энэ явж байгаа хүмүүст одоо бид нэртэ харилцлаа л даа сая 10 гаруй хүн явууллаа нээрт бас нэг сэрэмжлүүлэх үүднээс ингэж л явууллаа юм байна таа Хорошилтын хүрээлэлд ой хөрийн бус нутаг болох тархам цаацд газар, байгалийн цогцлборт газар, төрийн тусгай хамгаалалттай газар аялал жуулчлал хийхийг хориглдгоо. Энэ хүрээнд хаврын өдрөл буюу 3-р сарын дунд үеэс 6-р сарын дунд үе хүртэл хориг тогтоодог байна. Энэ нь гарч болох байгалийн гамшигаас урьдчилан сэргийлэхэд чухал нөлөө үзүүлдэг ана. Өнөөдөр манай хамт толон хемрэх овоонд гарч хемрэх овооны орчин тойрны цэвэрлэж мөн хемэрсүлдэн сэргэж байна. Төд манай өвөг дээдсээс уламж ирсэн Байгаль усан хамгаалах зон үүдийг зөв зохисттой хийж хог сүргоор бохирдуулах, булцуулахгүй байхыг эрт хард иргэдэд харуулж байна. Өнөөдрийн байдлаар Богдхан уулын Хэмэр аваа орчмоос 40 гаруй шуута хог гарсан. Аврах туслах ангийнхан цаашд гал түмрийн эрсдэлтэй газруудад очиж, эрсдлийг бууруулах арга хэмжээ авах хамдгцээ. Гэхдээ үүнээс илүү иргэд өөрөстэй ой хорийн бүсэд явхдаа хог тарихгүй, мөн сонор сэрэмжтэй байх шаардлагатай байна.